Баярлалаа. За энэ одоо үнийн өсөлт бас хэрэг сэтэрж байгаа л да. Ард иргэдийн яхуй амьдрал одоо асар хүнд байна. Одоо бид нар бас гişүүд ч юм бас нэг хэдэн сонгогчтойгоо тойрог юм дээр очоод яг л одоо айл амтнаар ороод хоршоо захаар нь ороод л явдаг л да. Ард иргэдийн амьдрал үнэхээр хүнд байгаа. Бухимдхаас өөр арга байхгүй. За манай одоо ажлын эсхийн нөхдөд судалгаа хийгээл ороод ирсэн байна л да. Одоо хайрынч цаас тийм ээ. Бодвол гадаа дотоодод сөрхийн сургууль төгсөл залуучууд байдаг байлгүй. Бид нарт яг ингээд нэг тоо статистик гаргаад ирэхээсээ илүү нэг бодлогын чанартай юм яриад ороод ирвэл энэ сууж байгаа улс төрлийн гишүүд байнгын ороод бол үргэлж нээлттэй байдаг шүү дээ хаалгууд. Үргэлж нээлттэй хинч юу жарж урсан бид нар үргэлж гарц гаргалгаа ирж хайж явдаг юм улс төрлийн гишүүд байхгүй. Иймэрхүү судалгааг бол нэг чамбайхан айл ихнэр чийчнэ л дээ. Хилтэй хамтаа зах хоршоогоор их ордог айл ихнэрүүд бол за гурил тэдэ өөр өссөн байна, мах тэгсэн байх шүү гэдэл ороод ирдэг судалгаалт. Бидний эндээс гарц гаралгаа ярмаар байна. Хөтэйчхэн дэд сайд ярьж ян л да. За Улаанбаатар үнийг бууруулахад одоо бид нар зээл олгож байгаа тээврийн асуудал эддэр бол гаргалгаа биш ээ. Улаанбаатар үн бол энд зээл аваад нэг бол тээврийн логистикийн асуудал шийдэд Улаанбаатар үн буухгүй шүү дээ. Улаанбаатар үйлдвэрлэгчид бүх зүйлээ гаднаас импортоор авж байгаа. Хэрэгжилж байгаа техник, сэлбэг хэрэгслэл, хор бордоо грифцид, шатхуун бүгдийг бид нар гаднаас үнэтэй импортоор авж байгаа юмар яаж хямдхан бодоо үйлдвэрлэе шиг шахах юм бэ? Улан бодоо үн өснө, гурилын үн өсөхөн тодорхой. 1000 төгрөгөөр авсан бодоогоор 1200 төгрөгийн гурил хийжээ зарчаад гурилын үйлдвэрч амжирах хэв. Энэ бол гарц гаргалгаа биш л дээ. Бид нар одоо яг н хажууд аж байгаа Орос улс чинь өөрсдөө техникээ, шатхуунаа, хор бордоо грифцид, сэлбэг хэрэгслээ ишөө дээр нь маш өндөр үржил шимтэй газар дээр тариад Улаанбаатар авж байгаа. Манайх шиг ийм эрсдэл суур амьсгалтай. Тийм учраас энэ дээр гаргалгаа ярьж орж ирмээр байна залуучуудаа. Одоо сайд нартайгаа ярьдгиймүү яадгийн. Тий. Одоо за бид нар хөдөөж ханаас ийм реформын чанартай юм хийх гэж байгаа ма. За эдийн засгийн хөгжлийн ам бид нар ингэж байна. Гэт ороод ирмээр шүү дээ. Шагшраад суугаад байгаа ч юм шиг. Гишүүд нь одоо өөрсдөө зах янз бүр юм аваад үнэ хүртэл судлаад одоо энэ сэтгүүлчд нь хүртэл гурилын үн асуугаад махны үн асуугаад үгүй мэдхгүй хүн байж болно шүү дээ. Ер нь бол заавал нэг попрох би нэг цээжил чигээ цээжлээд гүгээд ах ер нь. Тийм учраас энэ дэр гаргалгаа янз бүр юмнууд яриад орж ирмээр байна. Жишээлбэл за өнгөрсөн жил цемтнийхөө үнийг алдсан манай Монгол улс бас л цаг хугацаанд засгийн газараас нь байдаг ч юм уу холбогдох юм асуудал орж ирэв. За одоо яг энэ барилгын сезон эхлэх гэж байна. Дотоодод үйлдвэрлэж байгаа цементний үн одоо ийм байна. Тийм учраас импортын татвараар ингээд тохируулгыг нь хийя гэдэг сандыг аль эдийн гаргаад л явж байгаа хэвээр. Гэтэл одоо энэ ганцхан тэр ирээний цаана байж байгаа цементний үйлдвэрийн чинь үн манайх газар тэнгэр шиг ялгаатай байна. 600 мянган тонн цемент үйлдвэрлэж байхаар 300 мянгаыг үйлдвэрлээл үнэтэй зархал асуудал. Энэ бүх тохируулга дээр залуучуудаа таанар л хийх хэвээр. Тийм учраас ингээд нэг нэг нь асуугаад нөгөөх нь хариулж байгаа ч юм шиг нэг ийм асуудал. Одоо бид нар мах үнэтэй байна, мал үнэтэй байна гэд гүч малчин Авбакирийн хоньийг гөөч наадахаа би 200 мянгаар зарчих юм гэхдээ гөөч 100 мянгаар өг гэж бас болохгүй. Малчтын бас л ахгүй амдрал шүүд. Энэ зуд зурхан энэ их үнэтэй хэвэг тэжээлийн ард. Одоо жишээлбэл өнөөдөр Баян-Өлгийн аймагт нэг шуудаа хэвэгч нь Улаанбаатараас 2 дахин өндөр үнэтэй. Яагаад тэр бүс нутгийнх нь хэвгийг нь импортын дотор жоохон тохируулах хийгээд цаанаас оруулаад ирэв. 1700 км Улаанбаатараас хэвэг зөөж ахаар цаанаас нь 600 км Горнолтайскаас зөөчих юм боломж байна гэд шийдэл яагаад тохируулга юм хийчихээ санаачлахтай ажилтгүй юм бэ залуучуудаа. Улсын хурлын сайд нар нь ингээл юм яриад байдаг яриад байдаг яг дунд шатныхан дээр л очоод. За Авбакир гэсэн нэмэлт асуулт асууя. Яг дунд шатныхан дээр л очиод гацдаг байхгүй. Яагаад гэвэл яг дунд шатны та бүхэн сайд нартаа мэдээлэл өгдөг, бид нарт та нар мэдээлэл өгдөг. Тийм учраас залуучуудаа жоохон ажилмаар байна. Одоо бүгдээрээ л гадаа дотоод төгссөн мундаг л одоо уншинтал залуучууд харагддаг юм байна лээ. Та нар энэ чинь улсын төлөө ажиллах ёстой шүү дээ. Тэгэл чичлүүлж зөвхүүлдэг нь энэ нэг гишүүд энэ хэдэн сайд нар. Тийм учраас залуучуудаа жоохон ажил юм ярина. Яг иймэрхүү судалгаа энэ төрөөр энийгээр явахгүй. Энэгээр л явахгүй шүү дээ. Монгол онгоц шил энэ дэр дүгнэлт хийх хэрэгтэй. Одоо за юмны үн өсчлөө гэл одоо цалингаа нэмэх асуудал бид нар яриад явж байна. За юмны үн өслөө цалин нэмэгдлээ инфляци ч дахиад л одоо хэлбэлцэн. Ингээл нэг юм гинжин ийм л асуудал бид нар уулна яриад байгаа. Та нар залуучууд мань жоохон юмд бодиттой л хандмаар байна да. Одоо жишээл дэр хэвгний асуудал одоо энэ барилгын сезон эхлэх гэж байгаа цементийн татвар энэ трийг аль эдийн яриад явж байгаа хэвээр.
Энийг асуултыг санал дарга. За, Абубакир гэсэн санал хэллээ тийм ээ. Хамгийн гол шаардаад байгаа санал нь шүү дээ. Шийдэлтэй ямар шийдэлтэй энэ асуудыг яаж шийдэх гэж байгаа гэдээ ороод ирсэн. Өнөөдөр хүн бүхэн хэлсэн хэлээгөө мэдчихэж шүү. Эмний эмчлээс юмний үн нэмэгчээд байна. Энийг яаж шийдэх гэж байгаа болоо, яах гэж байгаа, ийх гэж байгаа болоо гэдээ та өөртөөс юм хүсэлт. Ийм хариултыг сонсох гээд бүгд хүсэж дээ шүү. За, Тэмүүлэн гүшүү асуултаа асууя.